Баг тороо 104 замаас баруун 4 зам хүртэл шуудангаас Чингис олон улсын нисэх онгоцны буудал хүртэлх замдаагүй байрлаж байгаа. Байрлал харгалцахгүйгээр замын голын тусгаарлах зурвас дээр байрлуулсан самбаруудыг буулгахаар болсон. Харин зар сурталчилгааны самбар эзэмшдэг компаниудын төлөөлөл самбарыг буулгаж хотын өнгө үзмжийг сайжруулах ажлын үгэн дэмжиж байна. Гэхдээ нийслэлтэд гэрээ байгуулсан компаниуд самбаруудыг албатан буулгахтаа эргүүлж ашиглахааргүй болгож хувийн эд хөрөнгөд хэтэрхий хайр гамгүй хандаж байна гэсэн асуудлыг тавьж байна. Одоо Баянзүр дүүргийн 16 самбарыг бол ингээд өөрсдөө ингээд албан хүчээр буулгасан бага. Үүнээс ингээд 3 самбарыг нь ол үлдээсэн байна. Тэгээ буулгахтаа болохоор ерөөсөө энэ хүл мөлийн нэвдээд ямар ч энэ самбарыг бол дахин ашиглах боломжгүй болгоод буулгасан бага. Тэгээ нийтдээ 84 самбар бол яг шөнийн цагаар бол буулгасан бага. Самбаруудаас бол манайх өөрсдөө бол 245 самбар бол нийт яг бодит дүнгээр бол буулгасан бага. Ер нь самбар буулгасныхаа хувьд зарим компани болохоор хэтэрхэн өндөр төлбөр нэхээд байна гэсэн асуулт ярьж байсан. Энэ тал дээр ер нь танаахаас ер нь ямар байр суурь? Аа, энэ болохоор нөгөө нэг шөнийн цагаар буулгачаад аа тэгээд болохоор нэг самбар болохоор ерөөсөө 2 сая төгрөгийн бол нэхэмжлэл явуулнаа гэд компаниуд руу бол явуулна гэд тиймэрхүү бол яриа байгаа. Буулах үн ханш үн дээр бол манайхан байгууллагуудаас үнийн санал авсан. Үн дээр бол дундаж үн нь бол 1500-аас 1800-ийн хооронд байсан. Тэр бол хамгийн том самбаруудын үед ярьж байгаа шүү дээ. Мөн нийслэлийн зүгээс сурталчилгааны самбар байршуулах төлөвлөгөө гарах юм байна. За, дэрд өрцөн газруудаас гадна хяналтын камер халгалсан, замын цэгдэн газраас ирүүлсэн мэдээллийн дагуу авто замын хөдөлгөөн саад очруулж байгаа самбаруудыг буулгаж байгаа гэдгийг нийслэлийн зүгээс хэлж байна. Буулгаж байгаа компаниуд нь энэ мэдчлэн байдлаар ерөөдөө энэ самбарынхаа одоо суур байсан энэ хогийг бол ингээ хайж ийн л та. Энэ бол ерөөдөө бас хотын бай өнгө үзэмжинд бол тодорхой хэмжээ нөлөөлж байна. Тийм учраас энэ самбар буулгаж байгаа компаниуд бас энэ тал дээр анхаарах зүг байхаа.